За сайн бацхан уу? За лайв хийхэр шийдлээ. Ордоо ганц хоёр хүүхдүүдээс бас мэдээлэл ирээд тэгээд бусдаа бас урамжтай юм болов уу? Энийгээ заавал бусдаа бас мэдээсэн зөв юм болов уу гэж бодоод их чинь өнөөдөр энэ лайвыг хийж байна. За завтай нь ороод ирнэ үз. За тэгээд их чинь YouTube блог дээр угаасаа мэдээлэл шеэрлээд YouTube дээр байршуулсан байдаг. Тэгээ та хэд маань дараа нь үнцэж амжаагүй, дараа нь миний YouTube руу блог руу ороод бичсэн бичлэг нь болгоны маань дахин дахин үнцэх боломжтой байдаг шүү дээ, тийм ээ. За та хэд маань сайн уу? Ажил төрөл нь сайн уу? Ажилдаа гялцаж явна уу? Энэ өдрийг мэндийг хүргэе. За Чехэс мэдчилж байна. Яг тэгвэл миний Facebook дээр ч бас өөр орноос манайхан Чехэд бас байсан буюу Чехэс яваад өгсөн ч юм уу, Чехэд ирэх сонирхолтой ч юм уу, одоо Чехийн тухай бас мэдээлэл авах хүсэлтэй байдаг усад аягүй их байдаг учраас өөрийгөө товчхон танилцуулахад намайг онгорч байгаа юм зэцэгдэг, тийм ээ. За миний Facebook найзууд бол бараг намайг таних байх, техникэн таних байх, голцоо Чехэд байгаа монголчууд маань их байдаг. За тий. За тэгээд одоо бас 20 жил амьдарч байна Чехэд. За тэгээд өөрийнхөө орчуулах их явцд болсон янз бүрийн мэдээллүүдээс та хэддэг хуваалцахыг хүсдэг үлээ. За энэ удаа сүүлийн 2-3 өдөр ер нь нэлийн эрчимтэйгээр манайхан одоо зөвөр энэ Чехэд амьдарч байгаа монголчуудын манд дунд жоохон захианы асуудал жоохон их хорь байгаа мó гэж ингэж бодогдлоо. Дандаггүй шинээр ирээд бас удаагүй байгаа хүүхдүүд дээр маань ийм асуудал их гарч байна. Тийм учраас буцаддаа бас сургамжтай юм уу гэдэг ишин энэ лайвыг ерөнхийдөө айгүй хурдан бас нэг завтай байгаа дээр хийчихье гэж ингэж бодлоо. За хэдэн хүн орж ийн. За боломж юм бас хүүхдүүд ороод ирсэн байна тий. За тийм байна. За захиа занааны тухай. За дотоод явдлын яамнаас ирдэг захиа, хөдөлмөрийн давчаанаас ирдэг захиа, гэрэл чийдэнгээс ирдэг мөнгөний баримтнууд, тийм ээ, янз бүрийн бүхэл одоо үйл ажиллагаа ерөнхийдөө болвол ерөөсөө дандаа цахиагаар, мэйл хаягаар, тийм ээ, холбогдож хүмүүстэй маш их асуудлуудыг цэгцтэй, журамтай бас боломжийн бас шийдвэрлэж чаддаг газар гэлээ. Чех ч ерөөсөө хаяг адарсаар ер нь бүх юмыг шийдвэрлэж чаддаг. Хаяг адарс маш тодорхой, тийм ээ, маш цэгцтэй байдаг. Тийм болохоор ер нь бид нар одоо Монголоос ирээд бас удааг байгаа тайд маань бол юун дээр анхаарах ёстой бэ гэдэг тухай өнөөдөр их чинь тайдтай товчхон яриад өгье. За сайн байна уу? Алтан гэрэл жаргал сайн уу? Сонь сайхан юу байна? За бүгд сайн байгаа гэж бодож байна. За Чехэд яг өнөөдрийн байдлаар бол манайхан вакцинтай хамрагдчих байгаа. Вакцины үйл ажиллагаа үргэлжилж байна. За товчхон хэлэхэд ерөнхийдөө одоо бол 30-аас дээш насны хүмүүс вакцинд хамрагдаад эхэлчлээ. Маш хурдан ер нь 7 хоногт л 10 насны мэгтэй байгаа шүү дээ. Тэгэхээр одоо 30-аас дээш насныхан бол вакцинда үндсэндээ хамрагдчих байна. Pfizer вакциныг хийж байна. Pfizer-ийг бол үнэхээр их сайн вакцина гэж ярьж байна. Тэгээ ерөнхийдөө 9 сар гэхэд ер нь хүмүүс вакцинда хамрагдаад дуусах байхаа. Тэгээ одоо VZP үндсэн одоо тэр 111 гэсэн юм уу, эсвэл VZP юм уу, эсвэл OZP-тэй ийм дадхалтай хүмүүс бол үндсэндээ дадхалаад юу хамрагдаад дуусчихна. Коммерцкий дадхалтай хүмүүс бол мэдээ сүүл хавиар асуудлууд шийдэгдэж ер нь энд Чехэд амьдарч байгаа бүхэл хүмүүс вакцинд хамрагдах нэ. За энд жирэмсэн эйжнэр буюу эсвэл одоо дөнгөж төрөөд байгаа эйжнэр, эсвэл бага насны хүүхдүүд бол одоохондоо вакцинд хамрагдахгүй байгаа. Бүх асуултууд ирсэн шүү дээ. Төрүүчийн лайвер ирсэн вакцины тухай мэдээлэл өгөхөд манайхан айгүй их асуулт иржсэн. Би жирэмсэн байна. Би айгүй их даралттай. Би айгүй тийм эмчилгээ хийлгэж байгаа. Тэр болгоныгоо та хэд маань энд хэлэхэд заавал одоо та нар маань өөрсдийн гэсэн өрхийн эмчтэй байгаа учраас өрхийн эмчтэйгээ заавал зөвлөлдөж байгаарэ л гэж хэлэх байна. Ийч нь бол эмч биш тийм болохоор ерөнхийдөө бол эр ирүүл байгаа хүмүүс юм уу, эсвэл одоо ковид тусаад нэг гэр хонсны дараа бол вакцинд хамрагдах одоо бүрэн боломжтой байгаа шүү гэдгийг л мэдчихвэн. Тэрнээс таид маань одоо тийм нарийн янз бүрийн нарийн эмчилгээ хийлгэж байгаа ч юм уу, янз бүрийн хүнд эм ууж байгаа ч юм уу, эмнэлэг тавьж байгаа олсууд бол үгүй аха. Эмч нартаага сайн зөвлөлдөөрээ. Тэгээ энд чинь та эмч нар чинь та нарт марс үн зөв хариулт өгнө шүү дээ. За албан захидлын тухай. За хүүхдүүд минь ээ, одоо Чехэд амьдарч байгаа бол нэгдүгээр та нар хаягаа эсвэл маш тодорхой байлгамаар байна. Одоо нэг хотод амьдарч байгаад
ажил төрлөө солио, дараагийн хотод очисон байхад та ямарваа нэг дотор байранд амьдарч ийн үү, эсвэл нэг өөрсдөө нэг хувьтай байшинтай байна уу, ямарваа нэг байр түрээсэлж байгаа бол заавал түүн дээрээ өөрийнхөө овг нэрийг тэр хонхон дороо бит тавьж нааж байгаа чи. Захиагүйгээр та нар ерөөсөө урагшаа явахгүй шүү. Чехэд бол ерөөсөө үнэндээ бүх юм захиагаар шийдэгдэн. Та өөр ширэнд орсон бол захиагаар шил мэдэгдэн. Та сайн одоо та ямарваа нэг болохгүй бүтэхгүй байгаа юм уу? Ямарваа нэг анхааруулга, ямарваа нэг мэдээллийг чинь дандаа захиагаар явуулдаг чиний хаягаар. Тийм учраас та нар очисон хоттоо заавал одоо хотынхаа одоо тэр банкнд байна уу, цагдаад байна уу, одоо тэр янз бүрийн хотын захиргаанд байна уу, одоо байгаа хаягнуудаа заавал одоо өөрчлөлтүүдийг хийлгэж дандаагүй нэг хотоос нөгөө хот руу нүүж байгаа усуд маань одоо энэ дээр маш их сайн анхаарач чээ гэж их ч зөвлөх гээд байна. Ийм байдал та нар маш сайн ягштал хийж чадахгүй байгаагаас болоод одоо сүйдээ бүр виз унах гэдэг ийм хүнд байдалд орцгоч байна шүү. Тэгэхээр энэ дээрээ та хэд маань айгүй сайн анхаармаар байна. Хаяг адрес солих өдрөөс бүр үнэхээр айгүй их ач холбогдол өгч сурмаар байна шүү. Монголда бид нар чинь бас нэг хаяг адресийн асуудал манай монголч нь бас одоохондоо нэг тэмцсэн цэгцтэй байдггүйгээс болоод энд ирээд яг тэр сул задгаа тэр тайван байдлаасаа бас ангиж чаддгүй юм яа. Энд ирээд ерөөсөө нэг хоёр жилдээ бүр ерөөсөө тэрэндээ тасахгүй. Одоо энэ нэг айлд нүүж ороод нэг сар амьдрсан ч хоёр сараас дээш амьдрсан байхад л та тэр айлынхаа хаяг адресийг бүхэл сенсац одоо бүхэл байгууллагатаа тэрийг мэдгэцэн байх ёстой. Магадгүй та ямарваа нэг хаяг дээр та удахгүй тийм ээ. А жишээлбэл одоо төр ажил хийж байгаа бол жишээлбэл практик амьдарч байгаад борно төр ажил хийж байгаа бол та корреспонденчны адрес гэж байдаг швэ төр хаяга та юун дээр өгөх хэвээр мэддэх хэвээр одоо жишээлбэл банкнд ч юм уу те одоо хөдөлмөрийн төвчөнд ч байна уу би энэ миний хаяг миний байнга оршин суух хаяг практик байгаа боловч би одоо тэр газар би төдөөс төдөн сарны ажил хийж амьдарч байна гэсэн тэр захиануудаа би дандаа энэ хаягаар авъя гэд одоо ямар л газартаа холбоотой байна тэр холбоотой ямар нэг асуудал шийдэгдэж байгаа бол дандаангүй тэрийг заавал мэддэх хэрэгтэй шүү. Тэг заавал мэддэх хэрэгтэй. Тэр мэддэхгүйгээс үл одоо тодорхой биш байсан байдлаасаа болоод бид нар маань захиагаа авч чадахгүй хуцаанд нь захиагаа авч чадахгүйгээс болоод янз бүрийн асуудалд орчоод байна. Мэдээж хэрэг энд бол бүгдээрээ биш. За хууччл бол энэ дэр бол нэг алддаггүй байх. Одоо бас эргэж одоо нэг усын нуул ясны дагана одоо бас аргагүй бас энтэх байдалтай бас дасаад бас гайгүй бас энэ цэгцтэй болоо сурцсан байгаа байха. Дандаг удраавал оцсон хүмүүстэй бол одоо ингийн асуудал гаргаж байгаа бол өрөөсөө уучлалтгүй нэр уучлах боломжгүй юм баг ш. Та травал автлаа. Энэ 5 жил болчоод хаяг адрес энэ цэгцтэй байх ёстой гэдгийг ойлгоогүй бол одоо уучлаарай штэ тийм биз дээ. Тийм болохоор та хэд маань хажууд чинь таны хажууд ирээд удаагүй байгаа хүмүүс байвал энийг маш сайн хилж өгч дандаг орчуулагч нар маань дандаг цуг амдирч байгаа цуг ажиллаж байгаа найз нөхөдтэй сайн миний найз хаяг адрес чинь тодорхой байгаа биз чиний хонхон дээр хаяг байгаа биз гэдгийг сайн дахин дахин сануулж өгч байгаарэ манайхан ч айгүй хайхрамжгүйгээс дэндүү тайвнаас дэндүү одоо тийм гүлийсэн одоо ямар ч их юм те ер нь дэндүү тайван үнэхээр тайван ч гэх юм уу тэнэг ч гэх юм уу тэндээс болоо хаяга айгүй сүрхий байлгаж бас нэг л сайн сурахгүй л байх шиг байна. Одоо би сүүлийн 3-4 өдөр дандаа хаягнаас болоод ч юм уу эсвэл захиагаа үл тоомсгласнаас болж ийм асуудалд орсон одоо бүр 3-4 дөхөн гарлаа. Тэнгүүд л би чинь зөвхөн төгшөр аваад за одоо бусад нь бошоохоо ярихгүй бол одоо бас л ингээл тайван биш байгаад байна. Ерөөсөө тайван байж болохгүй шүү дээ. Таид маань нэг жоох юмнаас болоод том юм үсчих. Үнэхээр тэгж чинь тий болохоор таид маань энэ дээрээ анхаарлаа. За нэгдүгээр хаяг өст маш тодорхой байна. Та хаана амьдчин тэр хаягийг бол заавал тэр хонхон дээр наах эсвэл тэр байгууллагт нь очиж мэдэгдэх одоо ийм асуудлуудыг хийх ёстой юм шүү. Бүр энэ бол үнэхээр ёстой гэж хэлэв шүү. За. За нүүх асуудал бид нар чинь ингээд ажлаас ажил руу нүүж байгаа болохоор мэдээч хэрэг энэ нүүдэл судал гарч байгаа хүмүүс даандаагүй энэ хаягийн харьяалал болж байгаа юм. Шумын дундэр байна. Энэ дээр одоо та нар хаана нүүж очиж шууд хаягийн асуудлыг ерөөсөө маш их тэр дорно цэгцлээрээ. Он педа очиж хаягийн өөрчлөлт хийлгээрээ. Паспортн дээр одоо дандаа нааж байгаа шүү дээ. Тийм ээ хаягийг одоо бол яан картн дээр хаяг наахаа бичгээ болцсон шүү дээ хүмүүс минь. Тийм учраас яан карт гарсны дараа би хаягаа өөрчлүүлнэ гэдэг дээр нэг охин бас над руу ярьж л хэлээ. Тийм биш шүү хүмүүс минь. Одоо зүгээр та нүүж очиод ажлын байрны чин гэрээ гарцсан л болвол байрандаа таа зохимжийн мөнгө төлж л байгаа бол байрныхаа эзнээсээ гэрээг аван гута он педро очоод
одоо байрныхаа гэрээ үндсэн гэрээгээ өөр аваад очно шүү дээ. А нотродор батлуулсан гэрээгээ одоо он пэдэ өгөөд тэгээд одоо мөнгө тушаасан баримтаа одоо дансар тушаадаг бол тэрийг тэр байрныхаа эзэн тушаасан тэр дансар тушаасан тэр баримтнуудаа бүгдээрээ маш сайн хадгалж агаарэ. Баримт та нарт дараа нь янз бүрийн одоо байрны хөнгөлөлт авах ч юм уу хүүхдийн мөнгө авах ч юм уу тэр болгон чинь энэ байрны тушаасан мөнгө чинь бас та нарт айгүй хэрэгтэй болдгийн шүү. Тийм болохоор нэг цаас ч битгий чекэд хаяарэ. Нэг ширхэг цаас ч одоо хайж болохгүй. Одоо жишээлбэл энэ тийг би нэг нь ховны мөнгө тушаасан гэдэг нь ингээд хадгалаад явдаг баг. Хадгалж яах хэрэгтэй шүү. Энэ та нарт нэг хүнд ачаа болохгүй шүү. Энийг ямарваа магадгүй нэг та төдөн сарын төдөө онд та ийм мөнгө төлөөгүйгээс танд ингээ экзекьютор гараад ирлээ гэдэг гээд гараад ирлээ гэж бодъё л доо. Магадгүй ч тийм хинч байх гэхгүй. Тийм учраас та зөвхөн батлах нотлох баримттай байх хэрэгтэй гэсэн үг байхгүй юу? Мөнгөө л төлсөн бол тэр баримтуудаа бүгдийг сайхан нэг цүнхэнд хийгээд бүх бичиг баримтнуудаа сайхан хавцлаа бүр за энэ нөхөр их энэ ээж их энэ миний хүүхдүүдийн маань ингээд хэрэгнүүдийн тус тус нь ингээд сайхан хавцас хэрэг нээгээд ингээд сайхан цэгцлээд аваад явдаг хүүхдүүд байдаг ч манай хүүхд нь одоо тийм хүүхдүүд зөндөө байдаг. Тэр чинь л одоо сүлийн эцээ эцэд бидэрт маш их хэрэгтэй болно шүү. Нэг баримтанд мөнгө төлсөн ч одоо тэр баримтаа паг тэр хавцсандаа хийгээд хадгалчих. Хизээч нүүд суухта манайхан айгүй тэр байтха хөдөлмөрийнхээ гэрээ хүртэл ураа хайцсан шүү гэж ингэж ярьдаг хүн гарч байж л идэг. Юу хөдөлмөрийн гэрээ ураа хайчж байгаа чи одоо ийм хог мөгний мөнгө тушаасан баримтуудыг бол зөвөр өөлхөө хайд үз. Тэгэхээр хүүхдүүд би эдрэгэ бити хаяраа хадгалч лээнүүц тийм ээ. Дараа нэг 10 жил болоход устдах бүрэн боломжтой шүү. Ямарваа нэг чиг баримт нэг 10 жилийн одоо хугацаа бас байдаг шүү. Тэрийг нь болтлоо хадгалч ямар та нараас хоол нэхэх юм биш тийм ээ. За тэгэхээр нэгч хайх бичиг баримт цаамарт байх эсгүй гэдгийг таад маань энэ тархиндаа бүр програмчлаад суулгачих тийхүү. За тэгэхээр за захаа ингээд яг хаяга тодорхой болгочлоо. Бүх захаанууд за захаа аваад бид нар ямар алхам хийх вэ? За мэдээж хүн болгон чек хийлтэй бишээ. Снег бада ус цас болсон болоогүй цагт тий. Ус цас болоогүй цагт та хэд маань захаа авангуутаа нэг хоногч хойш нь тавилахгүйгээр тухайн захаагаа аваад за хилмэрчтэй бол орчуулагчтай бол шууд орчуулагч руугаа гүү. Ерөөсөө энэ захаа ирлээ. Одоо би энэ ямар бас ямар юмнийх нь гайныхан захаа өрөөд ирв гэхэд хилтэй хүмүүс рүүгээ наа захаагаа заавал үзүүлж уншуулж за яг нэг хувийн нууц байх юм бол одоо үйлдвэр албан газраа хариуцсан орчуулагч нар бол хувийн мэдээллүүдийг таргаад байх ёсгүй угаасан. Орчуулагч нар бол ер нь бид нар хувийн мэдээллийг хин нэгэнд ярих эрхгүй байдаг. Нэг хүнд орчуулаг хийчихэд нэг хэсэг хүмүүст яриад явдаг орчуулагч бол уучлаараа орчуулагч байж эрх байхгүй гэж үздэг би. Тийм учраас та нарт зохимжийн орчуулагч нар байгаа бол дотор нь байгаа захиагаа үзээд уншуулад энэ чинь мөнгө төлөх баримт юм байна. Энэ чинь намайг дуудсан захиа байна. За хотын захиргаан дээр би төдөн цагт очих ёстой юм байна. Эсвэл би одоо дотоод явдлын яамд дээр би очиж тийм мэт материал дутуу байгаа юм байна. Тэрийг аваачих ёстой юм байна. За энэ захиа маань төдөөс төд хоногийн хугацаатай юм байна гэдгээ мэдж авсны дараа шууд үйлдэл хийн. Нэг хоногч битгий хойш нь тавьцгаа хүүхдүүд минь ямар муухай тайван юм бэ? Манайхан монголчууд ер нь их тайван юм уу да? Ерөнхийдөө за би ч нэг хүү ярилга өөрөөс урд нь бас тийм бидээс багтыг санаад орохгүй. За яг хэвээр дараа чинь 7 хоногос сөөцөлтийч гэх юм уу. Үгүй шүү. Та хэд маань зөвөр ямаа нэм халуун дээр ерөөсө зөвөр энэ захиа авлаа. Ямар захиа? Тэр захианд дотор юу бичээд байна? Шууд газар дээр нь үйлдэл хийн. За хэрвээ магадгүй захианууд захианууд чинь ингээл ийм ногоон захиач ирдэг. Нэг ийм цинкэр захиач ирдэг. За тий бас нэг улаан өнгөтэйч захиа ирдэг. За тэр чинь тэгээд ач холбогдлоос шалтгаалаад улаан цэнгэр ногоонууд нь дандаа хувийн хүний гарт олгох гэсэн захиануудыг. За энэ дээр ингээд бүр гिचсэн байдаг штэ. Ян адресату тий выхрадня ян адресат до поручения до властных рук өөрийнх нь бүр гарт нь өгөх гэсэн ийм захианууд ирдэг шүү. За тэгтэрэл нэг аюу ач холбогдлолтой захианууд л болоо явчихна. Тэ мэ? Тийм болох теэр та хэд маань нэг захиан авсан ч гэсэн нэг хоногч тайван байж болохгүй. Оо нэг захиан ирсэн штэ өнөө чи та нэг уншаад өгөөч. Хизээ ирсэн надаа захиач нь тэлэг түрүүч 7 хоногт ирсэн шүү дээ гэж байгаа юм чинь ч одоо юу гэсэн үг вэ? Тэгтэл тэр захиа 7 хоногийн хугацаатай. За та 7 хоног дотор энэ материалаа бүрдүүлээд манай байгууллага руу явуулахгүй бол эсвэл та өөрөө ирж уулзахгүй бол 7 хоног дотор тэр мөнгийг төлөхгүй бол гих мэт асуудлууд тэнд захиануд чинь байж байдаг. Гэтэл та 8 хоног дээр захиагаа задлаад орчуулагч бариад очих хугацаа дууссан байна. Яагаад гэвэл энэ захиа чинь захиа авсан өдрөөс гисэн үг үсэг дотор нь явж байгаа. Тэгэхээр та захиагаа хүлээгээд авсан юм чинь та захиаг уншсан гэж үзнэ. Таны хэл мэдэхгүй байгаа байдал ерөөсө огтхонч
болохгүй шүү. Хууль мэдэхгүй байна гэдгийг бол таны өршөөх нөхцөл биш шүү. Гадаад хэл чех хэл мэдэхгүй би ойлгоогүй гэх ямар ч шүүхтэр тэр үгийг хүлэн зөвшөөрдөггүй. Та орчуулагч ашиглах байсан уу? Та хамаагүй та тамартай орчуулагч байна уу? Зүгээр хэл мэддэг хүүхд байна уу? Ямар ч байсан тэр захиагаа аваад уншаад үйлдэл хийж тэр тухайн байгууллагын шаардсан юмыг та явуулах үүрэгтэй гэж үзсэн шүү. Хүүхдүүд минь ээ, тийм болохоор тийм болохоор хүүхдүүд минь ерөөсөө энэ захиа занаан дээр аягүй ач холбогдол өгч. За, за захиа авлаа. За тэгтэл захиа аваад магадгүй тэр захиан дээр чинь за 7 хоногийн дараа та 7-аас 15 хоног. За, дандаагүй дотоод явдлын яамны захиануд бол нэг 15 хоног дотор тий гэж голцоо бичсэн байдаг. Голдуу тий. За, нэг 15 хоног та байрны бичгээ авцрна. Эсвэл та 15 хоног цалингийн тодорхойлолтоо яамслыг эсвэл гэрээний алдаа байна. Гэрээгээ та буруу бичсэн. Дутуу нэг гэрээ дутуу байна ч гэдэг юм уу тий. Нэг 15 хоног дотор ийм хуцаа өгчдөг. 15 хоногийн дотор та ийм захиаг ингээд бүрдэл олгоод та өөрийн биеэр он петер аваад ирэх эсвэл та шууданд хийж болно гэсэн үг хэсэгтэй байдаг. За хэрвээ шууданд хийж бол та шууданд явуулчаарай гэд дээр нь одоо дотоод явдлын яамны одоо юу хаягтай байх юм бол тэр програм тэр зүгээр л хаяглаад дотор нь өөрийнхөө юм хийгээд тэгээд явуулж болно. А хэрвээ та өөрийн биеэр улаан паспортаагаар ирээрээ гэд бичсэн бол цаавал чи өөр очих хэрэгтэй юм шүү. Өөрийн биеэр очих хэрэгтэй гэсэн юм дээр та зөвхөн шууданд хийж явуулчаад хөлийгээ суугаад байвал уучлаарай шүү. Бас л асуудал гарна. Тийм болохоор хүмүүсд мэн цаавал шууданд хийж болно гэж үгсэх байгаа бол хамаагүй шууданд нь хий. Тэ мэ ямарваа нэг дутуу материал бүрдүүлээд байрны гिचгээ ч юм уу эсвэл юу дутуу байна а таны байрны гэрээ тийм үгсэг дутуу байна ч гэдэг юм уу таны байрны эзэн чинь нэг биш 2 3 хүн байгаа маа кадастрын бичгийг явуулчих гэдэг юм уу те тэгэх юм бол та тэрийг бүрдүүлээд явуулж болж байна. Өөрийн биеэр ирээр гэсэн бол та заавал өөрөө аваад очих гэсэн үг шүү. Хүүхдүүд минь энэ дэр нэг юу анхаарах уу? За хэрвээ сүүлийн үед бас нэг ийм тохиолдол байна. За байрны эзэн байхгүй байгаад байна. За магадгүй одоо энэ ковид үед бас дандаагүй аюулх байсан. Гэхдээ тэр бол үнэхээр өршөх бас нөхцөл зүйл гэж үзчихсэн. За ковидтай байгаа юм чинь байрны эзэн ковид туссан, карантин хэлгэсэн ч юм уу, эсвэл чи өөрө карантин хэлгэжсэн бол бас нэг өршөх аюул том шалтгаан байсан. Одоо бол үгүй шүү хүүхдүүд минь. Тийм болохоор таид маань захиа аваад байрны эзэн чинь магадгүй амралтаараа ирж тийшээ яваад өгөх. Одоо дандаагүй зуны үйлрэл болохоор ирж тийшээ амралт аваад ирж тийшээ явчихдаг штэ. Байрны эзэн байхгүй. Гэтэл чам заавал байрны эзэнс нэг юм шаардгдсан байж магадгүй. Жишээлбэл одоо нэг эхнэр нөхөр хоёрын байрны эзэмшлэлтэй байхад нөхөр нь байгаад байдаг, эхнэр байдаггүй. Эхнэрийн гар үсэг тутаад байдаг, тийм ээ. 7 хоногийн дотор та энэ эхнэрийн гар үсгийг бүрдүүлж явуулна уу гэсэн ийм асуудал гараад ирэх юм бол та яах ёстой вэ? Эхнэр байдаггүй, нөхөр нь байгаад байдаг. Бид нар заавал тэр хугацаанд нь он петер очоод уулзаад честны прогнашины бичээд явуулна шүү. Тэр хугацаанд нь шууд тайлбар бичээд явуулна. Байрныхаа эзнээсээ манай эхнэр одоо ингээм амралтаар явцсан учраас төдөн сарын төдөнд ирнэ ингээд гадаадд байгаамаа ч гэх юм уу. Эсвэл одоо өвчтэй байгаамаа ч гэдэг юм уу. Эсвэл одоо тийм учраас одоо уучлах нь проминутэд бол ноба өгнө үү. Одоо хугацааг ингээд жоохон сунгаж өгнө үү гэсэн өргөдөл бичээд тэр он петер заавал авчиж өгөөрэй. Ердөө байрныхаа эзнийг хүлээгээ чив чимээгүй сууж хэрхэвч болохгүй шүү хөөтүүд минь. Энд дэр би өөр дахин дахин хэлье. Хэрхэвч байрны эзнээ ч юм уу. Одоо нэг хөдөлмөрийн гэрээ дутуу байхад одоо жишээлбэл нягтлан байхгүй байж магадгүй цалингийн тодорхойлолт авах гэтэл тийм ээ нягтлан амраа явцсан орлог газар орлог хөнгөө жишээлбэл жижиг үйлдвэрүүд бол магадгүй шүү дээ тийм юм асуудал гарч магадгүй. Тэгвэл одоо үйлдвэрээсээ за манай нягтлан одоо төдөн сарын төдөн хүртэл байхгүй эсвэл өвчтэй байгаа учраас энэ хүний асуудлыг бид шиг боломжгүй байна гэдэг тэр тодорхойлтыг тамглуулаад тэр он петер арайчч үзүүлэх хэрэгтэй. За одоо би дараа чинь одоо алхам юу хийх вэ? Одоо ингээ хүн нь байхгүй байна. Хуцаа шаардлагатай байна. Надад энэ асуудлыг шийдэхэд дахиад нэг 7 хоног өгнө үү? Ердөө ийм захид бичиж болдог шүү хүүхдүүд. Ердөө зөв зүгээр суугаад эзнээ хүлээгээ, дарга хүлээгээд ингээд суугаад байх юм бол та хуцаа алдна. Таны виз унаа шүү. Шууд ундаг газар шүү. Визэн дээрээ таид маань нэг өчнөө хэцүү байдалтай та нар чихэд ирдэг. Өчнөө мөнгө төгрөгөө өрөөд ирчдэг. За тэгээд ирснийхээ дараа ямарваа нэг бичиг баримт нэг жоох юмнаас болоод нөгөө нэг жоохон юмнаас болоод уулын чинээ одоо чулуун чинээ асуудлыг уулын чинээ болгодог гэж ярьдаг шүү дээ. Тэр шиг яг л тийм асуудал орно. За тэгээд визний асуудал вид нэгэд унтсан болвол юу болох вэ?
өмгөөлөгч авах болно. За өмгөөлөгч үнгүү өмгөөлөгч гэвэл бас л чанар цаанаал нэг чанаргүй байдаг шүү. Угаас бид нар мэднэ. За тэгээд чанартай за үнэхээр сайн өмгөөлөгч нар бол үнэхээр үнэлгээ сайтай байдаг. Тэд нар чинь хийх ажлаа хийж чаддаг учраас үнэлгээ өөрөө үнэлэмж аягүй өндөр байдаг. Угаасаа энэ тийм өмгөөлөгч нар цагийн 600-аас ахуулаад 800 аягүй өндөр шүү. Гүр 2000-ын ч өмгөөлөгч нар байдаг. За тэгээд тэр мөнгө чинь та нарт яг өнөөдөр заримд нь байна уу гэдэг асуудалтай шүү. За нэг овоо нэг 5-10 цас хурааж исэн хурамтлал хадгаламж үүсгэсэн нэг нь энэ нэг заварсан юм өөрийн сахилга батгүйгээс болоод энэ захианаас болоод өнөө нэг хөөрхөн хурааж исэн 5-10 цаасаа одоо ингээл тарамтах болно. Нөгөө өмгөөлөгчд өхөөс өөр яах вэ? За тэгээд өмгөөлөгч 100% чамайг авраад гарна уу гэвэл бас л асуудалтай шүү. Тийм учраас таид маань одоо ерөөсөө өөрсдөө л энэ асуудлыг амар сайн цэгцтэй ерөөсөө за нэг захаа ирлээ шүү. За би энэ захаанд өстой аягүй хурдан хариу өгөх хэстэй байна гэд нэгт аягүй сайн ойлгоод авч хоёр яагаад над захаа ирэхгүй байгаа юм бол гэд хүлээхэд суух биш. Чиний хаяг тодорхой биш байгаа учраас чам захаа ирэхгүй байгаа. Тэрнээс биш ямар ч альбан газар чихэд ерөөсөө заавал чамд ямарваа нэг асуудал гарахад захаа ирүүлдэг. Тэ биз дээ. Тэ одоо манайхан мэдчихэж байгаа. Тийм болохоор таг байна гэж хэлсэн хэцээч байдгүй шүү. Энд ер нь нэг тийм хэл хахуул, ёс суртахуунгүй байдал, хүнд суртал байдгүй газар шүү дээ. Үнэндээ байдгүй. Та ямар ч алма газар ороход чихэд бол зүгээр аягүй сайхан хүлээж аваад асуудал чинь тэгдгийг ингэдэг иш оч тиш оч гэдэг ингээд амар гой заагаад өгч шүү дээ. Тийм. Тийм байгаа болохоор та хэд маань ерөөсөө ямарваа нэг асуудал орсон болвол ерөөс энэ дээр бол яг цэвэр асуудлыг гарц байх уу, гарц байж л таар шүү дээ. Тэгэхээр тэр хуцаа алдах юм бол тийм захаа занаага маш их тодорхой товч одоо авч тушаахан үйлдэл хийж ингэж явах бол болохгүй болоод байна шүү. Тийм. За, Игнаци Число заавал бичнэ. Та ямарваа нэг захаа авлаа шүү дээ. Ямарваа нэг захаа авлаа. За, тэгэхээр ийм захаа болгонд дотор нь байна шүү. Игнаци Число гэж заавал бичсэн байдаг. За, би нэг жишээ энэ дээр харуулъя. За, жишээлбэл энэ мөнгөний асуудал, энэ хогны мөнгөний асуудал над дэр нэг хүүхдээ хэрсэн байсан. За тийм энэ хогны мөнгөний асуудал энэ нэг хүүхдэд хэлсэн байсан. Тэгэнгүүтээ энэ дээр ингэж байгаа юм. Ужаад працы, мески ужаад гэж байгаа юм. Худ нараа гэсэн байсан. Энэ дээр Чесло Еднаци гэж байгаа. Энэ ямарваа өргөдөл захаа аваад энийхээ эсрэг захаа бичих гэж байгаа бол заавал энэ Еднаци Чеслогийн бичтэн шүү. Обагийн захаан дээр ч гэсэн заавал байдаг. Оо гэд чиний өргөдлийн код байдаг. Тэр кодыг заавал бичнэ. Захианыхаа я магадгүй дутуу дээр нь зарим нь биччихдэг. Зарим нь бол энэ захиан дотроо заавал бишээрээ өргөдөл бичихтэй. Честне прогнашн гэдэг бичиж байгаа бол энэ число еднацгаа заавал бичнэ. Число еднаци гэдэг чинь одоо шиний хувийн одоо энэ хатас хэрэг үүсгэсэн байгаа учраас тэрний чинь одоо код шүү дээ. Тэрийг чинь уншаад цаад учраас зүгээр компьютераа гаргаж ирээд оо энэ тэр хүний ородны число ийм хүн байгаа юм байна. Энэ чинь нэр ийм өртөө байгаа юм байна шүү дээ. Оо энэнийх тухай захиа ирсэн байна гэл зүгээр буцаагаад хариу өгнө. Число Еднаци бичихгүй бол хүмүүс ородны числогоо бас бичиж болдог. Ерөнхийдөө ихэнх албан газрууд ородны числог нэгтдэг. Ерөнхийдөө бол энэ хувийн хэрэг нэгэн тавтас хэрэг үүссэн болвол энэ число Еднацийг нь бол заавал бичиж явуулж ирэх хэрэг зүгээр юм шүү. За. Оо сайн дээр хогны мөнгөний тухай би ярьлаа шүү дээ. За энэ тэгсэн чинь ингэж байна. Энэ бүр 2013-аас 2015 онд та 1734 кроны өртөө байсан хогны мөнгөний өртөө байсан ч гэвч энэ олон жилийн хугацаанд та төлөөгүй учраас ингээд таны энэ асуудлыг шүүхэд шилжүүллээ гэсэн юм захиа ирсэн байна энэ хүнд. Тэгэхээр таид маань энэ хогны мөнгөний мески ужаадын захиануудыг үл тоож хэрхэвч болохгүй шүү. Сүүлийн үед одоо энэ юуны захианууд бас хэрэгтэй байгаа шүү дээ. Радио, телекоммуникацийн радио гэдэг ирээд байгаа шүү дээ. Би ч хурдлан нөгөө тэнгис ажиллуулах гэж байхад юуны мөнгө аягүй хэрчилсэн. Радио, телевизор ашиглахны мөнгө гэж ирчихсэн. Та үүрхээ үнэхээр та радио, телевизор байхгүй бол би байхгүй би энэ нөхцөлийг чинь шүшрэхгүй байх гэдэг дээр чагтаад буцаагаад явуулаад тэр хаягаар. За би бол тэгжил бодоод байгаа зэрэг өшөө өөр ямар гарц байна мэдэхгүй. Ямар ч ашиглахгүй байж тэрний мөнгийг сар болгон тэр 130 төгрөгийг төлөх хэрэггүй л те. Тэр ямарваа нэг гарсан. Эсвэл тэр шууд утасны номер нь байлээ. Хилтэй хүнээр шууд яриулаад одоо бид нар ерөөсөө ашиглахгүй те. Би хил мэдгүй учраас ч гэх юм уу манайх зурагт байхгүй. Одоо манайх жишээлбэл зурагт байхгүй гэх юм бол чи тэрэнд мөнгө төлөх шиг. Эсвэл радио те. Радио сонсдгүй ч юм уу те. Ерөнхийдөө үйлдвэр үйлчилгээ явуулдаг хүмүүс бол заавал төлөх ёстой. Та заавал төлөх ёстой юм билэ. Тэг.
бид хоёр чинь бид хоёр Монгол телевизэр асаадгүй шүү дээ. Биш ээ, чек телевизэр асаадгүй шүү дээ гэдэг нэг хэсэг бас тэнгистэй байхад айгүйх зарны бичиг явуулж исэн боловч тэгээ сүулдэ ялагдсан шүү дээ. Заавал төлөх ёстой гэж төлөвлөсөн. Тэгээ тийм болохоор их хэцүү юм байлаа. Тэр чинь хуур хөдөлмөр эрхэлж байгаа улс бол тэрийг бол заавал төлөх ёстой юм байлаа шүү. Тий. За. Сайн уу энэгч? Сүүгийн пунцаг сайн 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 уу энэгч? Ингээ лайв хийгээл байж энэ да. За. За асуух юм юу байна? За асуух юм бичиг баримтын дээр айгүй их анхаарч одоо маш их ач холбогдол өгч байгаа сэл гэсэн үндсэн дээрээс энэ лайв хийж байна л да. За түрүүчийн хоёр лайвыг үзэж чадаагүй яаж үзэх вэ? Баярлалаа. Юу шүү мэд миний бүх лайвуудыг гонгорчин ойн цэцэг гэдэг YouTube одоо блог төр бүгд бичээтэй байгаа. За тэр YouTube блог төр чинь миний чекд яваа харахгүй гээд одоо 120 цуврал бичлэг байна. Тэгтээ тэр бичлгүүдийг үзэхдээ та хэд маань юу анхаарах ёстой гэхээр хуучин оны бичлэг аявих байгаа. Одоо би чинь одоо 5 дахь жилийн хийж байгаа учраас 5 жилийн өмнөх одоо лайвуудыг үзэхэд яг хуульны тухай бол биш болов хамаагүй яг бас чекэд яг анхаарах одоо байранда хэрхэн байх, харвас хойш нам чимээгүй байх гэсэн тийм яринууд бол мэдээж хэрэг хэвээрээ. Визнтэй, визтэй асуудал, гэр бүлийн визтэй асуудал, хүүхдээ авсрах тийм юмнуудыг бол он сарын сайн харж сонсож агараа. Ягаад гэвэл хууль аягүй хөрчлөгдсөн шүү дээ. Тийм болохоор тэрэн дээр бол таид маань он сарын хараад аа энэ чинь нэгэн дээр үе имшилгээ шүү дээ тий гэж ингэж анхаарч сонсоорой хүүхдүүд минь. Тийм болохоор Сэлэнгэ Мэндү миний бичлэгүүд бүгдээрээ тэр YouTube дээр байгаа. За дээр нь дахлаа эрүүл мэнд гэсэн нэг блог байгаа, нэг хавц байгаа. Тэрэн дээрээ би дандаа трансфактор буюу эрүүл мэндийн тухай мэдээллүүдээ тавьдаг. Аа юу байгаа? Хувь хүний соёл, хувь хүний хөгжил, тий хөгжилтэй хамааралтай голцоо сургалтууд буюу миний өөрийн манд тавьдаг лекцүүд дээр бол дандаа юун дээр байгаа? Бивийнэ хайрлаа гэдэг блог дээр байгаа. Тий. За сүүлийн хамгийн сүүлд би нэг аялал аяллахын тухай бас ганц хоёр бичлэг оруулаад нэг аяллахын тухай нэг хавц зэрэг нээсэн байгаа. Үндсэндээ ингээд 4-5 хавцастай ийм YouTube блог ажиллуулж байгаа шүү. Их чинь тэрийг та нар маань ороод сонирхоод тэгээд та эдээс юу хүсэх үү гэхэлэр хамгийн гол нь бас их чинь бас дэмжиэд коммент бичиж авах юм уу? Эсвэл одоо лайк дарж байвал айгу зүгээр байт юм байна. Одоо YouTube чинь хамгийн их лайктай юм уу? Хамгийн их одоо комменттай видео бичлэгүүдийг илүү их дэмжиж одоо урагш наавч бас хөвчөлт нь их нэмэр бол тийм байж штэ. Тэгээ тэр тийм болох тэр таид манд бас явандаа мэдээч хэрэг чинь нэг лайв өргөжлүүлэн YouTube сайн бас чанартай болох талаас бас чадхгүй юм их байна. Тэгтээ бас суралцчих байх. Тийм болох тэр таид манд дэмжлэг бас хэрэгтэй юм байлаа шүү. Тэгээд лайк дараад коммент бичээд өшөө өөр ямар юуны тухай бас лайв хиймээр байна. Та хэд маа санаа оноогоо бас хуваалцж агараа. Тийм болохоор их мэдэх чадах юм байвал та хэдтэйг ярихад ерөөсө болохгүй юм алгаа. Тийм. Мэдэхгүй юм байвал мэдэх газраас нь асууж лавлж тэгж хийдэг штэ гэж юм. Тийм. Энэс би бүгдийг мэддэг чинь биш. Тийм. За тийм болохоор YouTube блогийн маань бас хөгжихд та хэд маа бас хувь нэмэр оруулж ирэл их баярлах юм шүү. За тэгээд дагна мэдээч хэрэгтэй. Дагагч нарт бол нэг миний нэг бичлэг тавихад л шууд хонхоор ингээд ороод ир. Тэр хонхийн дараад хүлээгээд авчих юм бол миний шинэ бичлэг болгон чамд мэдээлэл ирж байна. За нөгөө ойно ч дахиад нэг бичлэг хийчлээ шүү гээл сигнал ороод ирдэг юм. Тэр чинь бас их баяа билээ. За баярлаа гэж ин тийм шүү гэнэ. За. Окей. За. Хаяг сольж амжаагүй замиснаад бидтэй хүн нэг сар хаяга бүртгүүлэхгүй байж болох уу? Байрны эзэн нэг сар хүлээчих гээд болдгүй. Монгол эзэнтэй байр юм а гинэ. Яагаад хүн түрээслүүлж байгаа юм бол байрны бичиг нь хийчихгүй байгаа юм болоо? Уул нь нэг сар ч гэсэн одоо бичиг баримт нь цэгцтэй л явуул мэд зүгээр байна шүү дээ. Тэ мэ? За яг хуу үндсэндээ бол яг одоо нэг сар хүлээгээд л одоо юугаа хийлгэчихлээ дээ. Тий. Байрны гэрээгүй хулаан явж болохгүй шүү мэд. Нэг сардаа юу гэсэн асуулыг шийдээд байрна. Ер нь орж байгаа байрнаасаа заавал асуу. Байрны бичиг хийх үү? Яралтай би байрны хаягтай байш. Ягаад гэвэл тэр байрны хаягаар чиний амьдрал маш их шийдэх юм гарах. Одоо ийм үндэслэл байгаад саний миний ярьж байгаагаар бол чи байрны хаяг тодорхойгүй байж идэг. За байрны хаяга өөрчлөөгүй байгаа бол хуучин хаяга хуучин хаяг дээрээ чамд захиа ирж байгаа болгоныг байн гасууж тэр хуучин хаяг дээр чи Монгол хүмүүс байна уу? Чи хүмүүс орсон уу? Тэдрээс надад захиа ирж үгүй юу гэдгийг заавал асууж агараа та хэд маань. Тий.
одоо жишээлбэл нийтийн байранд байжгаад өөрсдөө тусдаа байранд гарцсан болвол нийтийн байрандаа очоод нийтийн байрны захиянууд алга болдог шүү. Тийм учраас айгүй хурдан бас тэндээ нэг хүндээ захиад их чи анхаа надад захиан ирвэл та заавал авчиж агараа, та банк шалгаж агараа гэдэг нэг хүнд захиж агараа. Тэгээд хаяг тодорхой болоод шинэ байрандаа хаягаад аруулчих юм бол тэр хаягаараа одоо ч дараач захиан очих гэдэг болно шүү. Мэдээж хэрэг тийм ээ. Тийм учраас банк хөлбөрийн товчоо одоо юу юунд байна шинэ хаягаа сайн мэдээлж агараа. Тийм. Аа, хаяг удаан байх хэрэггүй шүү. Хаяга хурдан даруулаарай. Тийм. Гэрээгээ хилгээд нотроо дор батлуулаад аваад очиорой. Тийм. Тэгээ паспорт аваад очиорой. За. За, баярлалаа. Хариу өгсөн гэнэ. Окей. Тийм шүү мэд. Хаяг бол заавал гэр бүл нэгдлийн талаар лайв хийсэн бичлэг байна уу? Гэр бүл нэгдлийн талаар их шил лайв болно хийсэн байгаа. Тийм. Тэгэхээр YouTube руу ороод үзээрэй. Тийм. Аа, даатгалгүй хүн яаж вакцинд амрагдах вэ? Даатгалгүй хүмүүс ер нь бол өөрсдөө хуваараа мөнгө төлөөд вакцинд амрагдана гэж байгаа шүү. Тийм. Гэхдээ одоохондоо бол бүх даатгалтай хүмүүсээ хийж байгаа юм байна лээ. А мэдээж хэрэг яванда энэ даатгалгүй байгаа ч юм уу одоо энэ цагаачлалд байгаа ч юм уу бүх хүмүүсээ ингээд бүгдийг мэдээж хэрэг вакцинд амрагдуулах юм байна лээ. Билдэж ойлгоод байгаа шүү. Тийм болохоор бэлэн мөнгөөр вакцинда хамрагдана гэж ойлгож байгаа шүү. Тийм. Мондох ихчтэй амжилт хүсье. Баярлалаа. За, арай минт. За. За, тэгэхээр та яд маань ерөнхийдөө даандаагүй захиан дээр одоо энэ визва гэдэг захиан ирдэг швэ. Визва гэдэг чинь ямар маа нэг юм чамаг дуудсан тийм ээ. Ямар маа нэг засах тухай, ямар бичиг баримтаа засах тэг эсвэл оцсон байх хэвээр эсвэл яаралтай одоо төдөнг ороон төлнө гэсэн одоо ийм хугацаа заасан магадгүй энэ захиануудад хамгийн их анхаарал тавиарай. Хугацаа заасан гэдэг чинь ерөөсөө эдгэр чинь яг хугацаанд шүү. Чи нэг хоног илүү гаргачихлаа юм бол чиний асуудал зүгээр л дууссан гэж ойлгох болно. Заанагүй визний асуудал дээр захиануудаа маш сайн үзээ. Өргөдөл өгсөн л бол өдөр болгон захиагаар шалгаж агараа. За юу. Тэг. Өргөдөл бичгтээ таид маань бас нөгөө ногоон анкетан дээрээ юу бичдэг штэ өргөдөл төр утасныхаа номер бичдэг штэ тий одоо ажил солих өргөдөлч байна уу ягаан картны сунгалтч байна уу тэрэн дээрээ нөгөө нэг утасныхаа номерыг та бичнэ үү гэдэг штэ тэрэн дээр би зарим өөрийнхөө бүр огт чи хэл мэдэхгүй хүүхдүүдтэй бол олцоо тэр хүүхдийн өөрийнх нь утасны номерыг бичээд тэрэн дээр бол англи хэлтэй бол англиар би ярина та англиар надад ярих гэхэл ОМП-ийн ажилчид бүгд англиар ярина тий эсвэл бүр яг өөрийнхөө үйлдвэрийн орчуулагч ах утасны номерыг бичиж болдгийн шүү. Тэгэхгүй бол та нар залгадаг ямарваа нэг юм нэхэд хилээд идэг. Не разумим гэл мөр ингээл тэгэл яана сайн над руу нэг хүн залгаад юуроос ойлгосонгүй. Тэгэхээр тэр утсыг тэн дээр бичих айгүй юу байгаа вэ? Өөрийнхөө дугаарыг бичсэн ч гэсэн доор нь дахиад өөр хүний юм. Таныг не разумим гэж хилэнгүүд хоёр дахь утсны номер руу чинь шууд залган цацуулчих. Тийм болохоор үйлдвэрийн орчуулагчийн утсны номерыг доор нь би өргөдөл бичсэн шүү. Чиний утсны номерыг доор нь бичих болох уу гэж асууж байгаа. Тэгээ биччихэж байгаарэ. За ёо. Тэгэхгүй бол айгүй яралтай уу я чамд нэг юм байна. Эсвэл чиний биометрын цаг чи төдөнд ирж биометр өгөрөө гэдэг зарим онпенууд чинь шууд уцаар нь хилчдэг юм билэ. Тэгэхээр ойлгохгүй байгаад байж болох шүү. За тэгээд трава шалгалтанд орж байгаа бол одоо чи хэл ойр зүрийн нэм одоо тийм ярианы одоо утасны одоо захианы юм нэг бас нэг жоохон ойлгох хэмжээнд таид манд бас чи хэл айгүй сайн сураарэ. Одоо манайхан чинь бас айгүй мундаг байгаа шүү. Чи хэл бас сайн сурцнууд нь бусад та зааж өгч байгаа. Тэдэртээ одоо үнэхээр талархаад баршгүй маш мундаг өөрсдийнхээ цаг цавыг бас унтаж амарч байхынхаа оронд ингээл бас бусадтай 5 цас гинэ 5 үгч гисэн зааж өгөл ингээл бас онлайн хичээлүүд явуулж байна тий ийм мундаг хөөтүүд байж тээ тэдэрт нь чадвал багтаад хамрагдаад тэр чи хэлнийх нь курсуудад нь сайн суугаарэ хөөт чи хэлгүй бол хүлгүү гэж ярьдаг ч та манайхан хэлгүй бол тий даандаггүй чи хэд удаан оршин сууя гэж байгаа бол ерөөсө хэлийг аюу сайн сур одоо даандаггүй энэ А2 бол ерөөсө бүтэхгүй амар чанга билээ ш миний хэмжээнд ярьж хийж гэж манай охин ярьж мухаа алдсан ш намайг таны хэмжээнд баг ярьж хийж А2 тэмцэх юм байлээ гэсэн чи юу ариггүй хэлэхгүй гэсэн харин тийм гэн А2 ч аюу чанга юм байна шүү тий болохоор ер нь А1 биш юу А1 бол цааш гэж хэлэв ш ерөөс аюу хэцүү тий болохоор А1 тэг билдэг айгуу сайн болчиход байгаа хүүхдүүд одоо шууд А2-ын төр сургалтуудыг авцгаа. 5 жил чинь гүцээгүүлүүлээ чи А2-ыг 9 сарын 1-ний өмнө 5 жил чинь гүцээгүүлээ А2-ыг А2-т бэлтгэхээс өөр аргагүй шүү. Тийм болохоор чамд бол агуу хүч чадал байгаа шүү дээ. Хамгийн гол нь өөрийгөө битгий гол цагаа сайн зарцуул. Маш сайн цагаа зарцуул л та.
Тэгжээч таад манд бас нэг цаг зарцуулалт байхгүй чи яаж тархинда юм хийх юм бэ? Зөвхөн нэг мөнгөний төлөө заа нэг яаж нэг илүү цаг хийчих та гэдээ ингээд доншгоноод гүгээд авах бишээ. Илүү цагийнхаа орон чек хийлээ сур. Чи үнэхээр чекд амжирах гэж байгаа бол тэр илүү цагийнхаа мөнгийг танаад чек хийлийнхаа курсэд 5 цаасаа өгөөд тэр чек хийлэнд зарцуулах тэр 1-2 цагаа зарцуул. Би бол тэгжэл зөвлөд авах шээ ерөөс. Энэ сар нэг 2 юу яач чи? Нэг 2000 кроны илүү ажиллах чи гэдэг ингээд зүтгэж байгаа юм. 2000-ын орон чи тэр чек хийлийнхаа одоо мэдлэгт 2 цаг зарцуул. Тэгжээч чи травал авчиж чиний цаашаа үнэхээр бичиг баримтын асуудалгүй бас нэг ара ардаа бас бодсон өөр юм гэсэн бас нэг бодол ухаан байгаа л хэлгүү дээ. Тий. Нэс ямар ч за яг тэ тэнцэхгүй бол Монгол буцчихна гэж байгаа болоод хамаа алга л та. Тий. Ерөнхийдөө бол нэг зориггүй ямар ч нэг бодлогогүй ч юм уу за нэг өнөө маргааш өнгөрөөсөн нэг өрөөлийн тухай ярьсан ёо за одоо тэр бол ерөөс ярих юм ш одоо тий ярих юм бол өшөө асуудал байна. Тэгээл нэг хүн ярьсан тэгсэн мөртлөө өөрийгөө сайн үнэлж мэдхгүй тийм олсууд бас байна. Тэгэх юм бол одоо бас л урагшаа явахгүй ш тий одоо цаг үе өөрчлөгдсөн байна. Тий одоо тийм болох дээр хүн болгон өөр дээрээ бас анхаарч цаашдаа яг үнэхээр чек хийх хэрэгтэй юу? Чекэд амжирах хэрэгтэй юу? Окей гэж өөрийгөө тодорхойлвол тоо. Үнэхээр цаашдаа байна гэж байгаа бол одоо чек хийлдэ анхаарахаас өөр аргагүй шүү дээ. Тэ? Травал авчиж л дараа чи амжилт чинь чамд байгаад байгаа чиний тархинд суудсан л бол тэр чек хийлэндээ анхаарч ядаж нэг захиа уншчихдаг бол ядаж нэг захиа уншчихдаг бол утгыг нь ойлгочихдаг бол ядаж нэг мастерынхаа хэлснийг ойлгочихдаг бол одоо тэрнээс ихэнх нь манайхан ч нэг тийм нэг нохоо хэлдэг гэж ярьдаг шүү дээ. Хүмүүсийн ярьсныг одоо нэг 3-4 жил болчихсон гот хүмүүсийн ярьсныг аягуулсаа ойлгодог болчихсон шүү дээ. Даргыга цэргийгэ орчлуулж байгаа ингээд хүмүүс энэ над миний намайг муулчихсан те энэ намайг загиж та гэдгийг бол ойлгодог болчихсон. Тэгээ буцаад ярих гэхээр чадахгүй ингээд нэг нохоо хэлтэй дээд гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр одоо ярины практик байхгүй чи буцаад хариулж чадахгүй. Гадаад хэлээ чи ерөөсөө дандаа ярьж ийж буруу зөв ярьж ийн гэд битээ санаа зов. Аягуул зөрөгтэй ярь. Хамаагүй тэр орс үг мэддик бол авчуулаад яа. Би бол анх ерөөс яг тэгсэн шít. Хоёр үг чекер яриад гурван үг орсоор ярьсараа. Тэгээ сүйдээ тэр нь багсаар агаад гац хоёр чех үг орс үгнүүд нь хасагдаад жигнэсээ яг чех үг оруулсаар агаад тэгэл би яриад ир болсон шít. Тэг тийггүй бол та ярихгүй бол чехээс сурахгүй ш. Гадаад хэл чинь ерөөсө ер нь communication ерөөс ярьж ижил аюу сайн ойлгодог шít сурдаг байхгүй юу. Тинээс ер зүгээр нэг өдр шингүү ном үзэл таван үг цээжлээ цээжлээ ярихгүй бол тэр цээжлж байгаа чинь тархинд л байгаад байна. Тэр цээжлсэн үгээрээ чи нэг энэ нөгөө нэг домик гэж энэ мод юу байшиг тухай ярьж энэ гэж ойлгохоос биш. Буцаагаад чи энэ байш надад хэрэггүй гэж хэлж чадахгүй л хэмжээнд сураад байл гэсэн үг л дээ. Шууд үг сурлаа. Бичиж авлаа. Тархиндаа хийлээ. Тэгэл шууд дадлаг. Ерөөсөө л дадлаг хийгээд. За тэгээд нэг жишээлбэл өнөөдөр домик гэдэг үг сурсал болов тэгээд за домик гэдэг үгтэй өгүүлбэр болгоныг одоо хажуудахтаа хавиргатаа одоо ханьдаа үр хөөхтэйг домик гэдэг үгтэй одоо өгүүлбэрүүдээ одоо гэртээ юм харилцан тоглоом маягаар ч юм уу одоо тэгжэл сурах шүү хэвчлээ тэгэхгүй бол ерөөсө сурахгүй ярихгүй бол сурахгүй шүү хөөтд мэн тий Тэгэл тэгхгүй бол одоо 5 жил ч айгүй амархан өнгөрчихөж байгаа зүгтээ таад мань одоо анзаараад бай. Би одоо 20 жил болсон гэхэд тийм амархан хурдан өнгөрчдөг цаг хугацаа. Тэгэхээр таад мань одоо за травал хаач хийсэн одоо 2 жил өшөө 3 жилийн дараа өшөө 2 жилийн дараа өшөө 1 жилийн дараа яг хөө тэгж байгаад нэг шалгалтаа өгнөө л гэдээ байгаа бол уучлаарай. Тэгэл шалгалт дээр насаад л өнөш шүү дээ ерөөсө. Хөвдөл гарна. Тийм болохоор ерөөсө тайшрч болохгүй ерөөсө тайшрч болохгүй шүү. Цаг бол ерөөсө цагтай айл болохоор ингээл уралдаад амар гоё ингээл явал та. Цагтай уралдах чинь хамгийн их цаг юм. Уралдахгүй бол та зүгээр л ялагдал дуус. Нэг юм болохгүй бол А вариант болохгүй бол Б вариант руу шууд орох бэлэн бай. Бас. За энэ дээр би бас далимд нь бас хэлчихье. Өнөөдөр за яг уу бичиг баримтнаас болоод янз бүрийн захианаас болоод бизнес болоод та ингээд чехэс одоо наш шаша явах хэмжээнд хүртэл хүрчих юм бол сэтгэл зовх юм бол байхгүй. Эцээ эц чиний их орон биш үсттэй. Яг нэг нөгөө хэлэхэд. Чех бол чиний амьдрал аз шаргал биш үсттэй. Чехэд бид нар зүгээр яг амьдралаа сайжруулах нэгдүгээр хоёрдугаар бас давгүй орлоготой байх юм гэж ирсэн тийм ээ. Бас нэг коронор цалинчих юм гэж ирсэн. Өөр хүүхдээ бас яг нэг Европын боловсралтаа болохыг гэж ирсэн. Бүгдэрэг л тэгж ирж байгаа шүү. Анх бид хоёр бүжээ төр бас тэгж л ирсэн анх. Тэ. Гэтэл хүний шунал хизэж барагдахгүй. Хүний хүсэл мөрөөдөл хизэж барагддаггүй л байхгүй.
энэ юу гэж хэлэх гээд юм гэхэл бид нар ерөөсөн яг нэг болохгүй л аа бол хамаагүй А вариант нурах юм бол Б вариантаа шууд бэлэн байлгах. Өнөөдөр чи өнөөдөр чихэд байгаа ч гэсэн болохосо болохгүй хөтлөе яв хамаагүй. Тэгээ болохгүй байгаа бол окей штэ тэр нэг сэтгэл ариунаад унжаа за эсвэл яана эсвэл ухтдаг юм уу хатдаг юм уу ёо яаж буцнаа үгүй штэ. Бид нар чинь эх орондоо төрж өссөн улсууд эх орноос хүн болсон улсууд уул ус маань өгүүлж байгаа юм байгаа за одоо тэгэл эргээр хүлээж авч тэрийг тэгэл цаашаа амьдрал үргэлжлэх штэ угаасаа. Болохгүй тэгэл буцаад явчихна үү штэ тэрний төлөөс асуул алах гэж бодож байгаа. Тэ аюу хэмээр чинь үү те. Тийм болохоор нэг сэтгэлээр унаач юм уу одоо тэрэнд одоо заавал нэг 100 сая цаасаа корона өгөөд бизнес хийх хүчлээд авах шаардлага байна уу юу л гэж хэлэх гээд байна л да. Тий. За. За тийм болохоор таад маань ерөнхийдөө айтаахан бас нэг боломжийн мэдээж яг нэгэндээ хүүхдээ сургууль соёлд өгсөн болоод нэгэндээ таад маань бас энэ дээр чекд ирээд бас олон жил болцсон болоод одоо хүүхдээ сургуулийн төгсөхөөс шахаа. Одоо жишээлбэл 6 дугаар ангид байгаа хүүхдийг Монгол аваачаад үрчлүүлээ сургуулна гэдэг чинь хүүхдийг баллана шүү дээ угаасаа. Тэ. Тэгэхээр 10 дугаар ангид төгсөхөөс өөр арга байхгүй шүү дээ. Одоо энэ нөө заглатны школын төгсөхөөс өөр арга байхгүй шүү. Тийм учраас аав ээж сахлах баттай байжээч одоо энэ захиа занаагаа цэгцтэй байлгаж тэгжээж бүр травал авах хэмжээндээ байж заавал энэ хүүхд маа сургуулийн төгсөж байгаа бол тэрэн зүтгэхээс өөр яах юм? Зүтгэж л харах шүү дээ тийм ээ. Наам бити шурагчаарэ. Нам бити хан мөрөгчээрээ гэж л ингэж л их чинь ярих гэдэг. Тавал виз яг үнэндээ бол чамд яг хэрэгтэй байгаад байна уу? Чиний хүүхдийг дээш нь өшөө айтаахан боловсралтой болгоход хэрэгтэй байгаад байна уу гэдгийг бас ялгаж салах хэрэгтэй юм шиг санагдаад байна. Үр хүүхд чинь бүгдээрээ Монгол дад шаргалтай амьдраа чи энд ганцаараа тавал авах гэдэг бол уучлаарай шүү дээ бас. Тийм биз дээ. Хэрэгтэй байгаад байгаа мó хэрэгтэй бол хамгийн магадгүй энд бас нэг бизнес төсөлтэй ч юм уу те янз бүрийн бас алсын хараатай маш мундаг мундаг хүүхдүүд зөндөө байна шүү дээ. Маш гоё алсын хараатай юм ярьдаг хүүхдүүд би үнэхээр аюу дуртай. Өнөө маргаашийн зовлон ярьдаг алсын хараагүй хүн өнөөдөр ойрын зовлон дуусах юм шүү. Ер нь ирээдүйн бас нэг жоохон за 5-10 жилийн дараа би яг тийм ажил дээр хэвээр үнэхээр мэрэгчлэл профессионал болъё гэдээ ингээд ярьж байгаа хүүхдүүд бол ирсэн үнэхээр дэмжмэр санагддаг. Тэндээс биш зүгээр өнөө маргаашийн хов яриад өнөө маргаашийн болохгүй юм яриад тэгэл тэр тэгсэн энэ ингэсэн гэж яриад байдаг хүмүүс бол тэр надад өстой. Яамдаа л гэж бодогддаг нэр цаашаа яаж явандаа л гэж бодогддаг. Аяв их нэр өстэй байм л гэж харагддаг. Ив сайхан Европт ирсэн чи хэдүүлээ? Нэгэндээ ирсэн чи авахын аваар тийм ээ сурахын суралцаад Европоо сурах юм маш их ба шүү дээ. Маш их байсан Европоо сурах юм. Тэгэд аль болохоор зүгээр л Монгол руугаа чиглэсэн л юм ийг айгүй муу ха дотор санаатай одоо хожоо нар шиг чих юм аа шүү дээ. Одоо бид нар ажил хийж байхад хүртэл аа одоо жишээл манай компьютер удирч аа энэ компьютер чинь ингэж хийдэг дээ шүү дээ. Аа энэ удирдлаг дарга нар нь ингэж ажилладаг юм байна шүү дээ. Энэ хүний нөөц нь хүртэл ингэж ажилладаг юм байна. Аа энэ чинь манай Монголд хэрэгжүүлэл айгүй зөв арга барилаар ажилладаг юм байна гэдгийг л одоо энэ технод руугаа хийж ивэр байгаа байхгүй. Та надаг залуучууд мань махны үйлдвэрт ажиллаж байгаа хүмүүс зөндөө агарсан манай. Аа энэ махна чи ингэж ажиллах зүгээр юм байна. Өнөөдөр Монголч махны үйлдвэр аваачд ингэж ажиллах зүгээр юм байна ч гэдэг юм. За зочид буудалд ажиллаж байгаа охтууд бол жишээлбэл оо яста ийм менежментэр ингэж ажилладаг юм байна. Энэ орд ирэг ингэж засдаг юм байна. Ингэж зочтой хүлээж авдаг юм байна. Одоо ийм ариун цэврийн ийм юм хэрэглүүл ингэж гоё ачид цэвэрлдэг юм байна ч гэдэг юм уу. Сурах юм нь бүгдийн сайхан сураад авах хэрэгтэй. Тэр сураад авсан энэ тархинд орсон юм чинь бид нар хэл гайдаар хинч хураад авах шүү дээ. Бидний тархинд үлдэн шүү дээ угаасаа тийм. Тийм үстэй. Гайхаа оо чиний тархинд зүндээ энэ манай Европын аймаг их юм. Манай Чехийн аягүй харга барилга чи тархиндээ хийсэн байна шүү дээ. Чи чамаа гарахгүй гэхгүй шүү дээ. Тийм үстэй. Тийм болохоор таад маань зүгээр үнгүй олдож байгаа амар том амьдралын сургалт байгаа шүү бид нар. Тэрийг л хэдүүлээ мартахгүй шүү. Магадгүй мэдүүнөр чинь тэгэл Монголд очно. За өнөөдөр зочид буудалд ажиллаж байгаа бол за 5 жилийн дараа би энэ аймагтай ч юм уу, Сумдаа ч юм уу, эсвэл Улаанбаатартай яг ийм хэмжээний зочид буудал барина л гэсэн ийм л алсын хараатай ажлууд хамгийн гоё санагдаад байгаа юм да. Монголоо жоохон хөгжүүлэх тал дээр л хэдүүлээ тарих баяна. Анхнаасаа ингээд жоохон чиглүүлж байвал яасан л гэсэн ийм л бодол идэв шүү дээ. Тэ. А тэгээд тийм биз дээ. Зөв зөв гэдэг нь тийм шүү дээ. Яг үнэ. Тэ. Тэдээс тэгэл тэрнээс шүү дээ. Яг одоо нэг одоо үйлдвэрлэл одоо Монголд маань амар хэрэгтэй шүү дээ. Дээр социализмын үед байсан нөгөө нэг гутлын үйлдвэр, социализмын үед байсан хуванцрын үйлдвэр, одоо хуванцрын үйлдвэр чинь чевэр чехийн үйлдвэр шүү дээ.
Чехийнхэн байсан шүү дээ тэнд мөрд манай тэр хинтэй айнг цэнгэр бандал сумд байсан байхгүй юу. Ямар гоё гоёэр айгнууд хийдэг байлаа. Тавг мав гурлийн одоо нэг юм уу төмпө мөмпө хийдэг байсан шүү дээ. Тэр чинь тэгэл ампруулаа хийдсэн. Тэг. Яг хуунцар одоо бол яг хуунц шиг нэг чанаргүй мандаргүй л болол явцсан л та хүний биед мөө гэл тээ хуунцраас татгалцаж байгаа шүү дээ. Гэхдээ бид нар чинь одоо энэ чехэс одоо ямар үйлдвэрлэл оруулмаар байна гэдэр гэж одоо тийм их юм айгүй сайн бодмор санагтаад байгаа юм л да. Тэгэхээр одоо бидний үе бол хийхгүй шүү дээ. Одоо өнгөрсөн хормоо. Дээр ортом байвал тэгэл бэлэг тэгэл залуу хүмүүсд маань та нар бол жоохон сайн хараатай яванда Монголоо бас их сайхан хөвчин цэцлэх тийм юу хэрэгтэй байна. Шведэд байгаа, Германд байгаа, Монголд байгаа, Швед, Германд одоо Чехэд байгаа монголчууд маань залуучууд маань та нар маань л одоо ерөөсөө эндээс тарих руугаа маш сайн юм хийж аваад за тэгээд тоног төхөрөмжүүд нь байх юм бол Монгол руу ачлуулаад ёстой. Одоо тэр нэг удаагийн тэр кям хэрчигч машин зашаануудын одоо оруулаад чи бодоо тэгээд нэг тийм монголч сэтгэлгээтэй тэгээд Монголд нэг хэсэг хүмүүсийг ажилтай болох тал дээр таид маань жоохон тарих нь ажил их зүгээр юм шүү. Тэгжэл их чин тэгэсэй л гэж аягах боддог шүү. Тэртээ тэргүй одоо хэл гайлаар манайхан зөндөө карго ачуулж байна. Карго ачуулж байгааг юу харагдаад байдгүй гэхдээ дандаа гутал хувцс. Өнөө маргаа ширгэлэр дуусах юм ачуулдаг аахгүй юу? Ерөөс миний бодлоор. Гэтэл бид нар бол юу хэрэглээд байна? Юу ачуулах гэсэн гэхээр манай пүүж харин эсвэл өвгнийг байхгүй магтчих. Дандаа ийм багж ачуулдаг аахгүй юу? Багж гэдэг чинь хамгийн зөв. Нэг багжаар нэг хэсэг юм хийнэ. Техникийн чехийн багш нь үнэхээр ч сайн чанартай шээ. Тэ. Хужаа багчиг бодвол настай, урт настай. Тэ. Тэр чинь ядаж тэр багчаар 1 2 3 хүн бас нэг хоол олоод идэв шээ. Тийм л юм зүгээр байгаа даахгүй. Тэрнээс хойш өнөөдөр нэг гутас, нэг гутал, нэг цам цачуулах лээ тэр нь нөгөө эзэн мөнх эдэн хэврэг шээ. Тэгэл тэр чинь 2 3 угаагаал мураад ургадах тийм л юм ачуулдаг байхгүй баахан мөнгөрөө. А тэрэнд орол дандаа хөрөнгө оруулалтын юмыг өрх хүүхдүүд рүү явуулж ивэл яасан гэсэн юм л гой санаа их чинь хуваалцъя гэж. Бүр бодоод эдгээр бүр ясаа ам холсон дээр ярьчлаа харин. Тэд үсттэй дандаа гутал хувц ачуулна. Эсвэл одоо дандаа нэг юм аяг тавч юм уу эсвэл оо тэр ёстой гоё энэ ёстой гоё оо энэ бис хий гоё ингээд би бол тэр нэг өнөө маргааш зүгээр хэрэглээд дуусах юм за яг хөө дэлгүр хашаа ажиллаж байгаа хүмүүс бол магадгүй тэрүүгээр орлого олж байгаа бол бас окей шүү. Бас болж лээ. Зөв гэж бодоод байна. Тэр чинь орлого олж байгаа чинь орлого олж байгаа энэ дэс чиний явуулсан юм нэг хүн чиний бараг зарж цалинчдаг бол бас болж лээ ш нэг альтчихсан 5 цас тэр чинь цалингаа тэр бараг зарснараа 5 цас болж л байгаа ш тийм ээ а тэрнээс биш зүгээр өр хөөхтөд ах дүүнартай зүгээр нэг даа хувц явуулснараа бол нэг тийм тухайн хүн тэгэл авчин гэхдээ энэ насгүй юм явуулж хахаар тухайн гэр бүлийг ажилтай болгох, үйлдвэрлэлтэй болох тийм юм хэдүүлээ эндээс нь явуулж ивэл яасан гэсэн л санаа байна. Талхны цех болох хэмжээний жоохон үнэ. Эсвэл одоо энэ зайрамгийн гоё машинууд байх юм бол хөрхөн хүүхдүүд зуныхаа амралтар гоё зайрамгийн машин явуулахдаа. Нэг удаагийн тийм зарим машин одоо энэ экэмик гэж байдаг ч юм уу, байдгүй ч юм уу таад манд хэрэг судлаад ч юм уу тий. Би бол тэгж үзээгүй л байна л да. Зүгээр энэ гэмтэл орчиж байгаа санаануудаа их шин ярьж байгаа шүү дээ тий. Жишээлбэл тийм зайрамгийн машин байх юм бол хэдүүлээ явуулчих юм бол тухайн нэг ядарсан ах дүү нартай нэг тийм машин авах гэж юм бол тэд нар чинь ингээд зуныхаа амралтаа хүүхдүүд нь гоё зайрамг зараад сүү бол Монгол төлцөн төрч өөрсдөө зайрамгаа игээл түүцэр ингээд зайрамга зараад 5 цаста болоод сургалтынхаа төлбөрийг хийчих магадгүй шүү дээ. Гэх мэтлэг одоо ийм юм санаанууд байвал яасын л гэж бодоод байна. Тэгэхээр каргогоо чанаржуулах яаж юм гэсэн юм яриад байна. Басарууд ч гэсэн зөндөө юм байж л гэдэг шүү дээ. Заавал шинэ юм авахгүйгаар ч гэдэг юм уу те. За тэгтээ тэр ихчийн хамт бодлолтой тэгээд таад мань ахын аваад шүүхин шүүгээд үзнэ үстэй. Тэгтээ ярилцсан үстэй. Гэр бүлэрээ ярилцах тийм юм зөндөө шүү дээ те. За ямар гоё зөвлөгөө өгт юм бэ? Их баярлаа гинэ зүгээрээ зүгэр зүгэр. Яг үнэн алсын хараагүй хүн ойрын зовлон ярддаг гэж тийм шүү дээ. Тэгээ жоохон алсын хараатай хэдүүлээ бас нэг болохгүй бүтэхгүй юм байхгүй. Тэгээд болж бүтээхийн тулд ерөөсө бидэрт хин хамгийн хань болох уу? Миний тарих л надад хань бол. Миний хүрээлж байгаа хүмүүсийг хань болно. Би зөв хүнээ хүрээлүүлж чадвал би зөв амьдран. Би буруу хүмүүстэй өөрийгөө хүрээлж чадах юм бол дандаа сүрг юм орж ирэл, дандаа хар энерги, хар юмнууд л чамаг хүрээлж явах бол. Дандаа тийм учраас өөрийгөө аягүй сайн цэвэрлэж, хүрээлэлээ аягүй чанаржуулж яваарай хүмүүсд нь. Хүрээлэл аягүй чухал шүү. Хажуу тахна. Чи ямар хүмүүстэй нөхөрлж ийн, ердөө чи тийм л болно.
Чи тийм бишээсэн ч гэсэн тийм хэмжээнд чамаг аваач чаддаг болсон. Чиний хажууд байгаа л гэдэг байхгүй. Энерги вампируудаас болгоомжлох хэрэгтэй гэж ярьдаг швэ. Би дандаа энэ тухай ярьдаг. Тэг тийм болохоор хүн ярьдаг биш. Дандаа санаа ярьдаг, хүсэл мөрөөдөл ярьдаг, найс нөхөдтэй л болоорой. За тэгээд одоо захианыхаа сэтгэлийг зөндөө халууллаа их чинь. Захаа занаандаа их цэгцтэй бай хэдүүлээ. Тэгээд бивэндээ дэмтээ, дэмжтэйгээ хэдүүлээ. Тэгээд болохгүй байхгүй те болно швэ. За яг үнэн алсын харааг ааха гих мэтлэн. Гих мэтлэн те гинэ хайр тгих мэтлэн. Тэж те. Тэ. Яриха яриад ахын бол яриад сэтвэг штэ. Тэ. А жоохон карго гэхдээ хүн болгоныг юу ачлуулахыг чинь заахгүй л дээ зүгээр. Би дандаа бас гэмгэнд ч биш ер нь тэгэж боддог л доо. Энэ каргон гэж жоохон чанаржуулж өгөх юм бол ямар их манайхан мундаг гэж санана. Цалин болгоноос одоо дээр ярьжлагчтай партбитсахан гэсэн чинь бүр ойчлцсан юм шиг Монгол руу ачаачулж байгаа юм хэлсэн. Ойчлцсан байна гэж хэлсэн. Тэр хүний маш хэцүү хүнд хөдөлмөрөөр даанагүй энд Монголоос сонсож байгаа хүмүүс маань та нар үнэлэх хэрэгтэй. Нэг хайрцаг бараа очиж байгаа хүний тухайн хүнийг үнэхээр хайрлж хүндлэх хэрэгтэй та нар. Эдгэр тул жаргаж байгаа болдог мөнгө биш. Тэ айгүй хэцүү хүнд байдлаас л бас тэр 5-10 цаасыг олдгоо шүү. Манайхан хүний нутагт байгаа улсууд заавал нэг тийм ац шаргал дүүрэн байхад бас хэцүү л байдаг. Бид нар ч хүний л нутагт байдаг. Хэцүү л ажил хийдэг. Тийм ч амар юм биш. Гэнэсвэл гадаад байгаа болгон энийгээ таниагаал, жаргаал, зугалаал. Тэгээд яг нэг хаяа нэг хөрх юм нэг зугаалсан зураг тавьчихлаа. Оо эдрээс гадаад дэс жаргаад байж тэгээд ярьдаг байхгүй юу? Хаяа би гоё хоол идсэнийгээ тавьчихлаа. Оо ямар гоё хоол идсэнийгээ. Ямар гоё газар аялдгийгээл яг л тэрвэр төсөөлөд өгдөг. Яруус Facebook дээр тавьсан ямар л төсөөлөд өгдөг. Тухайн хүний амьдралыг тэрнээсвэл хүн болгонд нэг хэцүү байгаагаа ч юм уу. Айгу мастертайгаа хэрлж байгаагаа ч юм уу. Одоо тэрийгээ тавихгүй шүү дээ бид ээ. Тэ хобом охоо яваага хүнд гайхуулахгүй шүү дээ чи. Тэ. Тийм бодлоо тэр карго явж явуулж байгаа хүмүүс, тэр мөнгө төрөг ах дүүнэр рүүгээ явуулж байгаа хүмүүс ч гэсэн ер нь тэр нэг бэлэнчлэг сэтгэлгээ дэндүү бити их юу яагаад ч ээл гэж хэлэх гээд байна. Итэр чинь бас энд амьдарч байгаа юм чинь тэ. Одоо бүр яг Монгол байгаа хүмүүс загнах гэдэг юм яг гэдэг. Энд чи амьдарч байгаа хүмүүс чи өөрсдөө хоригдод үүсгэл үүсгэх хэрэгтэй юм зүтэ. Өөрсдөө эд чи бас амьдрах хэрэгтэй юм зүтэ. Өөрсдөө үр хүүхдтэй. Тийм бол тэр чам руу эсвэл танах руу байн мөнгө явуулах байвал одоо эдэр чи яаж хөрвдөл үүс юм бэ? Ингээд салин аваад за чи өчигдөр цалин авсан чинь одоо чи мөнгө байгаад зүтэ. Эхлээ байхгүй би бүгдийг ингэ л үгүй явуулсан гэж чи айгуур өдмөр хөөх юм нэ. Тий. Одоо нэг тэгж бивэнийгээ тэтгэхэд өөрөө жоохон хөлдөр тогтцоод ар гэрээ тижээ л дээ ядаж. Би бол тэгж хэлэх гээд байна. Бүр үнэхээр хоолгүй амах юм бол үгүй шүү дээ. Даан дангу тэр ар гэрийн судлаад үсгэд намда залуучууд ингээл ахаас мөнгөөр нь, ихчээс мөнгөөр нь эсвэл аав ээж ихчээс мөнгө авчин шүү дээ. Гэхдээ ингээд нэг тиймэрхүү хандлагатай ч байх юм уу эсвэл за яг хуу нэг дүүнэрийнхээ төлбөр мөлбөрийг төлж байгаа бол окей шүү дээ. Сайн байна. Тэр бодвол хөрөнгө оруулалт тархины хөрөнгө оруулалтын мөнгийг бол эндээс явуулж хахад бол би бол дэмжнэ. Окей, зүг байна гэж хэлэх гээд байна. Тэрнээс учраас гурил будааны мөнгө хувцсны мөнгөний гутлын мөнгө явуулна гэдэг бол мэдхгүй бас л чангал баг л та. Тэр хүн өөрө хөдөлмөрлөх хэрэгтэй шүү дээ Монголд. Өөрсдөө л юу яах хэрэгтэй. Адилхан амьдрал шүү дээ. Тийм болохоор энэ залуу хүмүүсийг энд бас өөрсдийг нь хөдөлмөрн тогтоох бас та нар маань мөнгө нэхгүй байх юм бол энд байгаа хүмүүс маань өөрсдөө бас хоригдлол үүсгэж, хоригдлол үүсчихлээр аяанда за би энэ мөнгөийг яаж өсгөхүү гэдэг ингээд сэтгэлгээнь тэлж ихэлдэг байхгүй. Тэндээс цалин буугаал байхгүй. Юу болоод өнгөрсөн нь мэддэхгүй. Ингээд дуусчихчихдаг босод. Тэг би одоо пити тэгэж хэл гэж бас заримдаа бүр хилмэр санагддаг шүү дээ. Чи өөрөө бас ингээд нэг жоохон мөнгө хадгалаач ээ гэж ингээд хэлдэг. Заримд нь ч хилдэг, заримд нь ч хилээч хөвгөнд орохгүй л дээ. Аа өвчит золонтой ар гэрн тийм тэтгэх асуудалтай байгаа нь бол мэдээж хэрэг явуулгүй. Яг аав ээж нь хэцүү байгаа бол явуулгүй. Яг мэдээж хэрэг тий. Тий. За. Яг үнэ шүү зөв ярьж байна шүү дагна. Юу хаана байгаа юм бэ гэдэг. Юу хайгаад байгаа вэ лээ? Утган Баяр Бата. Хаана байгаа юм бэ гэдэг. Яг үнэн гэж. За бүгдээрэнд нь баярлалаа. Яриад байсан чинь зөндөө удчлаа. Их ч юм тий. Ер нь таад маань аль болохоор бас нэгэнд бас карго бараа хөрөнгө оруулалт ингээл яриад явцсан юм чинь. На жоохон мөнгө төргөө хоригдлуулж ер нь эх орондоо байшин барилгач гэсэн байруулж боё тэр Канада хаус ч юм уу
хашаа байшин ч юм уу эх орноо л хөгжүүлэх тал руугаа илүү сэтгэлээ зориулаач ээ гэж ингэж гоох байна. Чи эх орон бол угаасаа бидэртээ биднэргүй хөгжнө үү? Тий. За яг хөө чех иргэн болсон улсууд бол мэдээж хэрэг чехтэл гэр орноо тогчуулаад чехтэл байх байлгүй. А ер нь бол бид нар ингээд буц эх оронд маань одоо нэг хатаас ч гэсэн очиж ивэл хэрэгтэй юм уу гэсэн энэ санаа гэчих хуваалцлаа. Тий. За тэгээд сайхан амраарай. Баяр та. Дараагийн бичлэг батал баяр та.